За яа. Дэлгэр сайхан сайхан. Сайхан. Хэдий хүрээд ирнэ? Од нэг цаг гар болж байна. 2 цаг уу? Тэ? 2 цаг болж байна уу? Тэ. Нэг хашаагаа саравчтай байж байгаа. Тэгэхгүй яах вэ? Өвд би ирээ чам танай гэр лүү орох гэсэн. За яшээ одоо чамд одоо лай удаад явах гэж ганцаараа сэбгнүүл авчихлаа шүү дээ. Ганцаараа юу? Тэгээ одоо ингээд хамт өвлжин дээ. За битгий онгоцоо. Юу? Энийг үсти хашааг. Тэгээ дээрээс нь саравчийг ганцаараа барьчлаа гэж үү? Тэгэхгүй яа тий. Нээрээ юу? Тийм л яах вэ? Энэ чи их амар юм болсон байна. За. Одоо танай энэ хашаа чи одоо хэдэн настай вэ? Би одоо манай өвөө анх барьж ирсэн шүү дээ. Одоо мод нь үдрээд бараг үлээгдэх хийс гэдэг шиг. А тэгин тэгин. Ийм юмтай өвлжиж байгаа одоо мал хуваад хэцүү шүү. Одоо ийм гоё юм гарчихсан байх шүү дээ. Энэ харалтаа одоо 1 2 3 4 5 6 7 гэдэг бүгд сайхан номертой. Номер номероор нь угсраад болоо. Хээ. Энэ тэр өвөл одоо ингээ онгойх байж. Хүй, наадах чи өвөл дээгүүр нь 30 чинь. Бүтээг ээж. Бүтээ чинь. Оо за амар юм. Бүтээлэг нь хүртэл бай шүү дээ. Эдгээр чинь бүгд нийлээд ганцхан портер биш. Тийм үү? Тий. Өө. Энэ нэг л онгоцтой байна тааш. Нэр нэр би ч одоо ингээд одоо өвөлжөө отор те нүүдэл хийхдээ бүр аюу амар болчоод байна. Хээ ганцаараа л бүх юмаа шажигнуул бол Энийг чи хаанаас авах вэ? Наадах чинь байна шүү дээ. Монголын шижигнэсэн залуучууд нийлээд төмд төмөр хийсдэг компани байгуулсан биш үү? Ёстой нэр чанар гэдэг бол ванили. Тэгээд тэр төмд төмрийг хаанаас авах вэ? Олох юм. Амархан штэ. Чи энэ нэг линкийг харж байна уу? Хөө? Энэ Юу ч харагдахгүй шүү дээ. Оо мэт. Наад моног гараар энэ одоо энэ линкэн дээр ингээд дарахад орчиж байгаа хөөх. Тэ. Ухаалаг хэрэглэгч малчин та бүхэн маань өөрийн хөрөнгө мөнгө цаг хугацааг хэмнэн хашаалж болох бүхий л төмөр хийцийг төмт төмөр хийцээс захиалах боломжтой юм. Одоо шүү дээ танай энэ өвөлжөө хашаа эднүүсийг чинь барихад хичнээн мод тайрсан гэж бодно. Ёстой 2 300 мод тайрсан байгаа шүү. Тэгэхээр энэ бол а байгалаа хайрлнаа л гэсэн үг шүү дээ. Тийм л байна л даа.